Байна уу? Аа баярлалаа байна. Оо сайн байна уу? Их чиг нарийн юм би унтраад байна. Тэгээд хүний утаснаас залгаж байна. Аа. Чи хаана байгаа энэ дөрвөн мандлаа? Аа, Улаанбаатар л байна аа. Тийм үү. Их чинь мөнгө төгрөг хайгаад нэг хөргөн мөрөндөө хийсэн. Чи болохоор зэрэг яг 50 гээд байгаа тий? Тий. 50 сая гэж байна. Харин харин тийм ээ. Эхнээс чинь ийг султгаад гарна, тэгээд 25 тэгээд дараа шилтнээр 25 гэж хэлсэн шүү дээ. Тэгээ манай дүү болохоор зэрэг ингэж аахгүй яг жинхэнэ тэрийг нь мэддэг хүн байх юм бол одоо хамаа алга мөнгө олъё. Нөгөө хөргөн идэр. Аа. Би болохоор хэн өөрөө тэр хүнийг нь бол мэдэхгүй юм шиг байна. Зөвхөн нэг худалдаж хэрэг худалдаж авах маягаар тийм яриад байна гэж хэлсэн чинь. Тэр чи их хэцүү шттэ. Хүнийх нь сэжүүрэл гарч ирэх юм бол ядаж дундын давс нээж агаад өгчүүл гэдэг юм. Харин тийм ээ. Тэгээд за за тэр юм лэгчин бол тэгж гаад нэг яриа. Харин тэгж яагаад байж байна. Наа асуудал чи харин сэтгэл шидэхгүй бол хэцүү дээ штэ. Харин тийм ээ, харин бодоод байна одоо би. Харин тийм. Чи болохоор зэрэг зүгээр өөрөө юу яах гэдэг энэ зүгээр яг тэр ер нь сэжүүрийг мэдээд байгаа юм. Юу гэжтэй өөрөө гэж. Ааха. Тийм. Хүн байгаа гэж юу? Аа хүн байгаа байгаа асуудалтай байна харин. За би одоо хагасаа бүтэн таарчгаад одоо энэ нэгтгэхээс ахаад зүуд хэлье да. Та цагдаа яна. Аа. Өмгөөлөгч шүү дээ. За тий. Тэр хүн амттай хэлж болохгүй шүү дээ. Мэдж байгаа л дээ. Ааха. Тий. Ойрч уулзаагүй, тэрний талаар юус яриаггүй. Одоо нэгтгэхээс л нэг яах вэ? За за. Харин тийм одоо хүнийхээ сэжүүр гарчаасаа л гэж бодох юм да. Нэг өөр бодож байгаа юм аа. За за. За.